Баяцхан их хүмүүс дээр үзэгчтэй. Манай политик токси дээр ярилж дугаарыг хөөж хэлж байна. Манай өнөөдрийн дугаарыг зочноор олон нийтийн бодлого судлаач, улс төр судлаач утга хэлцээр оролцож байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэндийг хүргэе. За, юуны өнөрлөгийг минь хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За, баярлалаа. Тэгээд бас хүрэлцэн ирж одоо надтай ярилцах чадвар бас баяр тайна. Ахаа, бид бүхэн бас ингээд нэвтрүүлгийг хийхээр таны өөрийн гоё бүтээн байгуулалттай ажлын нэг хэсэг бас энэ хөлбөмбөгийн том дээр ирээд бүтээн байгуулалтыг хүртэл ингээд айгүй гоё санагдаж байна. Юуны юм та манай үзэгчдэд өөргөө танилцуулаач. За, намайг Шагдар сүрэнгийн отхон үлзий гэдэг. За, миний мэрэгжил бол програм хангамжийн инженер, дээр нь олон нийтийн бодлого судлаач чиглэлээр бол мастрын зэрэгтэй, магистр амаалсан. За, одоо бол яг та бидрийн энэ сууж байгаа Эрдэм буюу хөлбөмбөгийн бэлтгэлийн төвгөөд юм төвдөр бол сууж байна. За, манай бэлтгэлийн төв бол Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт дээр байдаг. Улаанбаатар хотоос нэг 50 км-ийн зай дээр хөлбөмбөгчд багийн спортынхан үндэсний шигшээ баг, үе үеийн одоо шигшээ багуудынхаа бэлтгэлийг нь хангах зорилготойгоор олон улсын одоо төсөл хөтөлбөрүүдийн үр дүнд, олон хүмүүсийн одоо хичээл зүтгэлийн үр дүнд Монголын хөлбөмбөгийн холбооны үе үеийн удирдлагууд, удирдах зөвлөгөөд тэнд ажилладаг албан хаагч бүх хүмүүсийн сэтгэл зүтгэлээр энэ төсөл маань бол бичигдэж босруулагдаж, за тий олон улсын хөлбөмбөгийн холбоо, Азийн хөлбөмбөгийн холбооны буцалтгүй санхүүжилт тусламжаар баригдсан тийм одоо спорт комплекс аа. Юуны юм бас таныг ерөнхийдөө програм хангамжийн чиглэлээ инженер гэж л би мэдэх юм байна. А тий өмнөөс энэ чиглэлээр мэрэгчлэр ажиллаж байсан тий. Тэгэд яагаад ингээд програм хангамжийн инженер хүн илүү олон нийтийн ажил руу тэр зөндөө бүр ингээд policy making дээр бүр public policy чиглэлийн судлаач болоод одоо хөрвчөө энэ талаараа та бас түүхээсээ хуваалцаж. 2005 онд би Монгол Улсын Их Сургуулийн програм хангамжийн одоо ангид ирсэн суралцаад төгссөн. 2001 онд сураад тэгээд 2005 онд төгссөн. За, түүнээс хойш бол мэдээлэл технологийн чиглэлээр бол одоо яг электронник мэдээлэл технологийн чиглэлийн салбарын компаниудад бол шатлан одоо мэрэг зарчмаар одоо ажиллаж амьдраад. За, тэгээд 2010 оноос хойш бол яг тэр өөрөөх үндсэн мэрэгжлийнхаа дагуу бол бас Монголын төрийн номер 1 институц болох Монгол Улсын Ерөнхийлөгчийн намын газар одоо яг шалгалт өгж тэмцэж Монгол Улсын Ерөнхийлөгчийн албан ёсныхын одоо вебсайт, нийгмийн сүлжээнүүд, Twitter, Facebook, social media тэр бүх зүйлүүдийг хариуцж тэгээ хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах албанд нь бол брэнд хэвлэл мэдээллийн ажилтан гэдэг тэр чиглэлээр тэгээд үндсэн одоо үүрэг функц бол бас Монгол Улсын Ерөнхийлөгчийн тэр цахим хуудас албан ёсны тэр бүх цогцоодыг мэдээлэл технологиг нариуцсан бүх зүйлүүдийг бол нэг 7 жил гаруй 8 жил орчим 2 ерөнхийлөгч 5 дамгын газрын дарга за 30 орчим зөвлөх за үеийнхаа нэг 70 орчим Монголын төрд бас шилэгдэж сонгогдож ингэж томилгожсэн номер 1 институтэд ажиллажсэн залуучуудаа бол мөр зэрэгцэж ажилласан. На тэгээд тэр ажиллах үндсэн боломж маань бол миний сайн ихний мэрэгжил маань байсан. Тэгээ програм хангамж IT чиглэлээр бол ямар ч байсан Монголынхоо нэрийг бол дэлхийд бас ингээд нэг мэдээлэл технологийн юм надад алдаатай байдаг. Эсвэл хакер тулсан ингэсэн тэгсэн гэдэг одоо нэр чих зөвлгүүгээр маш хариуцлагатай өдөр тутам 24/7 гэдэг шиг тийм хямдал мониторингуудыг хийж сайн програм хангамжуудыг нэвтрүүлж сайн хамгаалалт бүх зүйлүүдийг нэвтрүүлж тэгж ингэж ажиллаад тэгээд бас програм хангамжийнхаа инженерээр бол ажиллаж ирсэн. За, тэр хугацаанд бол 10-18 он хүртэл ажиллахад бол би яг төрийн институцэд Монгол Улсын ерөнхийлөгчтэй хамт ажиллаж байгаа учраас тодорхой хэмжээний энэ нэг зөвхөн програм хангамж гэж өөрийгөө бас ингэж одоо нэг талаас нь харж болохгүй бас өөрийгөө хөгжүүлэх, шинжлэх, өөрчлөх, сайжруулах, хувь нөхөө мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэх гэдэг чиглэлээр бол төрийн бодлого гэдэг чиглэлөө бол илүү олон нийтийн бодлого гэдэг чиглэлөө илүү public policy чиглэлтэй тийм public policy гэдэг чинь бол одоо олон нийтийн бодлого а монголоор бол монголчууд мөн төрийн бодлого гэж ойлгоод байдаг а дэлхийн олон улсын хөрөнд бол олон нийтийн бодлого за олон нийтийн бодлого нь дотор бол одоо эдийн засгийн бодлого нийгмийн бодлого одоо хөдөө аж ахуйн бодлого газар тариалан одоо юу гэдэг тийм эрүүл мэндийн бодлого гэдэг бүх нь нийгмийн салбарууд дээр нь одоо сонирхлын бүлгүүд гэж ярьж байгаа Энэ амьдрал дээр байх гэдэг нь шүү дээ. Бүхэл одоо тэнд нэг сон сөрөн дээр ямар нийгмийн бүлгүүд хүмүүс байна. Тэнд ямар асуудлууд толомж байгаа. Хүүхдийн мөнгөний асуудал нь яах вэ? Хүүхдийн бодлого нь яах вэ? Хүүхд хамгаалал нь яах вэ? Тэг. Хүүхдийн өрчлөх асуудал нь яах вэ?
гих мэтчлэн хүүхд хөгжлөн яах ингээд дид бүтцэн яах ингээд маш олон энэ бүх төрлийн бодлогод уялдаа бүх зүйлүүд нийлжэж улсын хөгжил зөв бодлого руу очиж улс хөгжиж байгаа. Бид нар болох тэрэ нэг зүйл нь хөгжихгүй байх, тэр нь болохгүй, энэ болохгүй байх гэтэрэг нөгөө төрөлт болохгүй байх, төр зохицуулт хийж чадахгүй байх, төрийн бодлого буруу байх гэдээ яриад байдаг. Тэгэхээр тэр бодлогуудыг зөв болгох одоо яаж зөв бодлогыг босруулах хэвтэй, яаж зөв бодлогыг хэрэгжүүлэх хэвтэй, яаж зөв бодлогыг хянах хэвтэй, яаж үр дүнд хүрэх хэвтэй гэдэг чиглэлээр бол бодлого судлаачд бол бас тодорхой тогтмог байдаг. Тийм учраас тэр орон зайд бас ингээд өөрийнхөө одоо ажилласан туршлага, нөхөний сайжруулын шинжилгээ гэдэг утгаараа бол олон нийтийн бодлогыг бол сонгож ингээд суралцсан ба. Би таны магистрийн ажлыг вебсайтаас нь бас харсан. Энэ бол Монгол, Орос, Хятад гурван улсын эдийн засгийн квартир асуудлыг хөндөж бичсэн юмсэн тий. Тэгэхээр олон улсын харилцаа одоо энэ олон нийтийн бодлогын чиглэлээр болохоор хүмүүс төрийн хэрэгстэй ажиллаж хардгаа гэдэг тавранд үрдэж шүү дээ. Тэгэхээр магадгүй энэ гурван улсын эдийн засгийн квартирт өөрөө олон нийтийнх нь оруулах хувь нэмэр өөрөө ямар байт юм бэ? Таны судалгааны ажил дээр жишээ нь ямар үр дүн гарсан бэ? Тий, 2 жилийн хугацаанд бол судалгааныхаа ажлыг хийсэн. Яг миний судлаж төгссөн диплом бичиж байгаа. Тэгээд би бол Найрамдах Хятад ард улсын Тайванд бол олон нийтийн бодлогын чиглэлээр бол мастер хамгаалсан. За судалгааны маань нэр бол Орос, Монгол, Хятад гурван улсын эдийн засгийн коридорын хэрэгжилт. Монгол улсад очих өр нөлөө гэдэг тийм сэдвэр бол бас судалсан. За энэ судалгаа хийхэд ч гэсэн маш олон талыг харж яж судалгаагаа бол бас ирээдүүлж чиглэлсэн. Монгол улстай бас нэг хэрэгтэй бодлогын баримт бичгүүд босруулагдах энэ том том төслүүд эдийн засгийн коридороор хэрэгжихэд дараа нь ер нь одоо судлаачид Эрдэнэбн одоо тэр салбарын хүмүүсийнхэн судлагдсан байдал гэдэг нь бол яг шийдвэр гаргах төвшөнд хүмүүст бол маш их хэрэгтэй. Тийм. Тэгэхгүй одоо нэг газраас сонгогдоод нөгөөтгөн дээр удирдлага болоод удирдлага болонгуудаа нэг гурван улсынхаа төрийн дэргүүнүүдтэй гар барьж, гар үүс зураад нөгөөтгөн хэрэгжлэхэд тэрний цаат нь хэрэгжихэд хэдэн жилийн дотор ямар ямар асуудлууд үүсэх юм, ямар эрсдлүүд байгаа юм, ямар боломжууд байгаа юм гэдэг бүх зүйлүүдийг бол олон улсад бол альтийн маш олон судлаачд бол бүгдийг нь судалж бэлдээд бодлогын баримт бичгүүдийг гаргаад акшн план гэдэг нь ярьдаг тийм ээ. Тэр бүх зүйлүүд ингээд бэлдсэн байдаг учраас тэр улсуудын гаргасан бодлого шийдвэрүүд бол оновчтой, үр дүндээ, алхам багтаа туршилтсан гэж. Аа, Монголын тохиолдол болох тэр бид яг тийм нэг судалгдсан байдлын судалгаа нь маш бага байж байгаа. Аа, босод энэ улс орнуудын бидний хоёр том хөршийн асуудлууд Австрийн төвшөндөө яах юм, геополитикийн төвшөндөө яах юм, эдийн засгийн төвшөндөө яах юм, дэд бүтцийн төвшөндөө яах юм, хөрөнгө санхүү, хамтарсан хөрөнгө оруулалт төслүүд яаж хэрэгжих юм гээд маш олон гадарматтай одоо тийм асуудлууд байгаа. Тэр бүх зүйлүүдийг бол ер нь бол монголчууд хилдэг 7 хэмжиж байгаа нэг огтл гэж ярьдаг. Тэгж хийж хэрэгжүүлэхгүйгээр алдаата бодлогуудыг хийж хэрэгжүүлснээр бол хамгийн том алдаа гараад байна. Тийм болохоор тэр алдааг баг байлгах хамгийн одоо ингээд нэрлэвэл тэр алдаа гарах магадлалыг би 1% 2% багасгах гэсэн хэм зорилго агуулж энэ сэдвийг сонгож судалсан. Аха. За судалгааны ажил дээр нөө Хятад болон Оросын албаны бас Монгол улсын гурван улсын эдийн засгийн квартирын тухай авч үзсэн байгаа даа шүү дээ. Тэрэн дээр ингээд одоо таны хараал ингээд шүлээд одоо хамгийн ингээд нэр тайлбарлахад олон нийтийн оролцсон өөр энэ дэр ямар хэн жишээ нь Хятадын тийм манай Монгол улсад хэрэгжүүлж байгаа бас ба зам хөтөлбөрийн тухайд ч гэдэг юм уу. Энэ сэдв бол маш өргөн өрөөтэй, маш одоо хариуцлах цаг сэдв. Энэ сэдвийг бол дурын байдлаар эсвэл одоо таамаг байдлаар бол төвшүүлж ярих гэдэг бол бас очир дутагдал та. Яг үүгээр энийг олон талаас нь харж Монгол улс геополитикийн нөхцөл байдал, газар зүйн байрлал, хоёр их гүрний дунд оршдог гэд маш олон эдрээтэй, маш олон сорилтууд та тийм нөхцөл байдал дээр амьдардаг тийм улс. Хөрсөн зүсэгөөж бид нөө хөршөө сонгож одоо амьдарч чадахгүй гэсэн. Хоёр хөрштэйгээ ижил тэнцүү гадаад бодлого дээр ч гэсэн одоо гадаад бодлогын тэргүүлэх чиглэл нь бол хоёр хөрштэйгээ ижил тэнцүү харилцана гэдэг нь бол Монгол улсын гадаад бодлогын тэргүүлэх зорилт ач холбогдол нь одоо нэг тэргүүний зорилт байна гэж тасгцсан байдаг таадилхан. Төвний хөрөнд бол яг энэ эдийн засгийн коридор гэдэг бол одоо Азиг, Европтой, Европыг Азтай холбож байгаа маш том нэг одоо зам гэж бол хэлж болно. За бүгнээр Хятад ард улсын ерөнхийлөгч Ши Жинпин бол 2013 оны 7 сард Казахстанд
Назарбаев одоо ерөнхийлөгчийн нэрэмжит их сургууль дээр очиж ихтгэл тавьсан. Тэр ихтгэл дээр бол бүс ба зам, нэг бүс, нэг зам гэдэг тэр санаачлалыг дэлхийн нийтэд тавиад тэгээд одоо хамтдаа хожи мин мин талууд хамтдаа оролцъё. Бидний эдийн засгийн өндөр өслөө энэ боломжийг дэлхийдээ хуваалцъё. А бидэнтэй хамтарч ажил гэдэг ажиллаачаа гэдэг тийм санаачлал төвшүүлсэн. За түүнээс хойш бол өнөөдөр 2024 он одоо 10 орчим жил болчлоо. Тэгээд энэ хугацаанд бол гурван улсын ер нь бол хятадын бүс ба замын хүрээнд бол эдийн засгийн 6 коридор байгаа. Түүний нэг коридор нь бол Орос, Монгол, Хятад гурван улсын эдийн засгийн коридор. За Монголтойгоо яг ойрхон ингээд явахад бол энэхүү коридороор бол одоо хэрэгжсэн тохиолдолд 32 төслийг бол одоо хэрэгжүүлнэ гэсэн тийм бодлогын баримт бичгүүд бол бүгд батлагдаад одоо гурван талаас бол хэлцэгдээд явж байгаа. За одоо бол энэ бас цаг хугацаа орж байгаа. Бодлогын баримт бичгүүд гурван талаас гурван улсын ерөнхийлөгчүүд яг энэ чиглэлүүдээр уулзалтуудыг нэмэгдүүлэх, гурван улсын ажлын хэсэг гаргах гэх мэтчлэн зүйлүүд явж байгаа. За одоо хамгийн энгийнээр таны асуултанд хариулахад бол судалгааны хүрээнд бол гурван улсын зөвхөн төрийн удирдлагууд одоо шийдвэр гарах хүмүүс нь орондоо бодлогын баримт бичгүүд дээр ойлголцох нэг бол нэг өөр. Нөгөө талд нь гурван улсын иргэд хоорондоо худалдаа хийж чаддаг, хоорондоо харилцаж чаддаг, хоорондоо зорчиж чаддаг, хоорондоо ойлголцож чаддаг. Тэр бүх зүйлүүд нь хөгжиж одоо улс төрийн яриа хэлцээнээс илүүтэйгээр улс хоорондын иргэд хоорондын яриа хэлцээ ойлголцол тэр бүх зүйл гүнзгийрж бас дэвшиж хөгжлүүд нь сайжирж олон нийтийн оролцоонууд нь бүх зүйлүүд дээр ингээд нэмэгдсэний үндсэн дээр бол энэ хөтөлбөр хэрэгжихдээ бол илүү төвөнтэй болж ирнэ. Тэгэхгүй одоо чинь гурван улсын ерөнхийлөгч бодлого гаргачид шийдчихэд байна гэдэг утгаараа болох тэр ард түмэн иргэд бас ойлгож чаддгүй. Тэгээ бүс нутгийн хамтын ажиллагаа гэдэг яг тэр хөтөлбөр хэрэгжихэд бүсүүд нь яаж хамтарч ажиллах юм, тэрнийх нь эдийн засгийн өгөөж нь ямар байх юм, яг тэрүүгээр явах одоо замынх нь урдны зам нь транзит тээвэр одоо тэр ачаа урсгалуудыг хийх тэрийг нь тээвэрлэх зам нь дид бүтцэн яаж баригдах юм гээд маш их том тооны хөрөнгө оруулалтууд яригдж байгаа. Маш их том ажил хөтөлбөрүүд яригдж байгаа. Харамсалтай хоёр улс бэлэн байна. Хоёр хөрш бол ерөнхийдөө бэлэн. Монгол улсаас өөртөө бас санаачлаараа хийж нөгөө гэрийн даалгавар үүсгэх шиг хийх хэрэгжүүлэх бэлдэх бодлогын баримтчгүүдэд батлах хууль эрх зүйн хөрөнгө одоо сайжруулах гэдэг маш олон тэмдэглэлүүд бол байгаа. Бидний зүгээс. Мөн түрүү ярианыхаа ихэнтэйсэн эрсдэл бол бас байгаа. Бас боломж байгаа. Зөвхөн одоо Монгол улсаар дамжаад хин хоолой явна гэдэл хэдэн жилийн өмнөөс яригдчихсэн. Зөвхөн 1-2 гэдэг тий. Зарим бол Монголыг хойдлороо тойрч, зарим нь бутлаараа тойрч. Нэг бол голоор нь хуваалцах гэж байгаа. Голоор нь хуваалцах гэж тий. 3 жилийн өмнө одоо Орос Украины одоо дайн эхлээгүй байхад бол хин хоолой бол ашигтай боломж гэж харж байсан бол одоо дайны дараа 3 жилийн дараа маш өндөр эрсдэлтэй авилтаа байна гэдэг одоо ойлголт ингээд харагдчих жишээ. Тэгэхээр бид нар одоо газын хин хоолой яваад бүх хотуудаа одоо газар хангаад удаагүй төршгөө болоод одоо орчин боломж бол үнэхээр сайжрах уу? Сайжрах байсан. Нөгөө талд нь дахиад нэг карантинаас карантины одоо эргүүлдэг юм бас гараад нөгөө давхар карантины эргүүлэнд бас орчих эрсдэл бас харагдчих. Их мэдчлэн энийг бол улс хуртай судлах бас ингээд бодох, төлөвлөх, ирээдүг олон жилээр, 100 жилээр харах, их гөрүүчиг харах тийм цаг бол ирсэн. Тэгээ Монгол ч бас түүхэндээ их гөрөн байж чадсан бас орон. Тийм болохоор их гөрнүүд 100 100 жилээр, 50 жилээр маш урт хугацаагаар төлөвлөж байгаа. Тийм төлөвлөгөөтэй адилхан бид нар суралцаж, судлаж, түүнтэй адилхан бодлыг бас хэрэгжүүлэх ёстой. Ата таны бас өдрөө сандэр өгсөн ярилцлагыг би уншсан л та. Тэгэхээр ерөөхдөө тэрэн дээр олон нийтийн бодлогын хэрэгжилт манай жахан тутмаг байна гэдэг дүгнэлттэй байсан. Тэгэхээр судалгааны ажлууд нь бас таны ингээд өөрөө хийж байгаа тий алхам тутмын одоо жишээ нь хөл бөмбөгийн одоо Airdom гэхэд л бидний дэд бүтцийн бас нэг хэсэг шүү дээ. Хүүхэд залуучуудын урсгалыг тий одоо хоц суурин газарлуу татах ч гэдэм юм. Энэ тал дээр шийдвэр гаргалтын дээр орон нутгийн хөгжлийн чиглэлд магадгүй эдгээр судалгаануудыг шин шинийн хандлагуудыг үзэл баримтлал онлайг хэрхэн практикт нэвтрүүлэх юм шиг санагддаг бай тэнд. Бид нар болох дээр нөгөө төсөөлөд тэгээд түүнийг төлөвлөөд тэгээд хэрэгжүүлэх гэж үздэг. Гэтэл яг энэ олон нийтийн бодлого төрийн бодлогыг хэрэгжүүлэхэд бүр шинжлэх ухаан байгаа байхгүй. Тэгээд шинжлэх ухааны нэг одоо хэлбэр нь хэл
чиглэл төслийн менежменттэй. Тэр чин төслийн менежмент чинь хэрэгжихтэй одоо урт хугацааны, богино хугацааны төлөвлөгөөнүүд гараад ямар аргаар хэрэгжүүлэх юм, PMIA юм уу, PMBOK юм уу гэх мэтчлэн ингээд дотроо аргачлал нь өөрөө аргачлалууд өөр байдаг. Аа мөн адилхан энэ дээр жишээлбэл эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлэх бодлого нөгөө урт хугацаа, дунд хугацаа тэмдэгтэй нэг одоо яаралтайгаар ковид пандемикийн үеийг гэх юм уу, тийм ээ. Тэр бүх зүйлүүд дээр бас бодлогын шатлалууд, аргачлалууд нөр байна. Аа бидний нэг алдаатаа нь яг энийг нүүн олон улсын стандартын дагуу гэх юм уу, яг тэр шинжлэх ухаанычлаас өөрөөс хандж чад. Төрийн одоо зөв бодлого хэрэгжихгүй байх гэж шүүмжил гараад байдаг. Түүний нэг нь бол бодлого зөв төлөвлөж боловсруулж иргэд олон нийтээр хилцүүлээд түүнийгээ үр дүнд ингээд хүргээд тэгээд нөгөөх нь иргэд олон нийтийн бас дэмжлэг болон эсэргүүцэл санал авах юм бол тэрийн буцаад нөө дотор нь авч хэрэгжүүлээд тэгээд яг амьдрал руу оруулж сайн бодлогыг хэрэгжүүлэх 6 P арга гэж байна. Ядаж энэ аргыг манай төрийн төвшөнд дунд дээд бүх шатандаа хэрэгжүүлж чадах юм бол бидний энэ гарч байгаа төрөний дурдгата та алдаа дутагдлууд бол хамгийн багаар эрсдэл нь багасна. Тэгэхээр энийг бас хэрэгжүүлж чадахгүй байгаагаас бидний энэ алдаатай бодлого бодлох хэрэгжихгүй байх төр гэж байхгүй байна. Энэ буруу бодлого яваад байна гэдэг нь бас ингэ харагдаад байна. Тэгэхээр төрд ажиллаж байгаа бүх хүмүүс бол яг ийм төрийн одоо бодлого судалгааны чиглэлээр яаж зөв бодлогыг хэрэгжүүлэх юм, яаж боловсруулах юм, яаж судалгаа авах юм, тэр судалгаагаа яаж одоо насныханд үр дүнгээ танилцуулах юм, тэдний дэмжлэгийг авах, тэдний эсэргүүцлийг тэгээд одоо нөгөө бид нар шин шүүмжлэгтэйг сайн олсооч. Тэгэхээр тэр шүүмжлэл дотроос дотроос нь ажил хэрэгт шүүмжлүүдийг аваад тэгээд тэнд дотроо оруулаад тэгээд нөгөөдхөө бодлогоо сайн гэж чааж хэрэгжүүлэх гэдэг юм уу. Тэгээд төв зүгээр хаях биш, хэрэгжүүлэхдээ бүр хяналт тавиад үр дүн гартал нь ингээд хугацаатай явах хэрэгтэй. А нэгтгэн дүгнэх юм бол арга зүйгээ эзэмшчихэж тэр бол өөрө практик дээр байна гэсэн санаа болоод байна шүү дээ. Тэгэхээр өмнө нь бол public administration гэдэг нэр томьёо боёо та олон нийтийн захиргаа гэж манай улс ер нь бол бараг 30 жилдээ хэрэглээд ирчих. Магадгүй тэр нь социализмын үеэс ч бараг эхэлтэй байж магадгүй. Тэгтэл одоо энэ чинтэй нөө эдийн засгийн өгөөж өөрө бид нар арчилсан ус болохынхоо хувьд public policy гэдэг юмруу шилжээд байна гэдгийг бол таны судалгаанууд хэлээд байна шүү дээ. Тэгэхээр одоо чинь орон нутгийн хөгжлийн асуудал дээр одоо танд ингээд өөрөө судлаач хүний хувьд харж байгаа нэг үнцэг байгаа тийм. Энэ public policy ч гэдэм үү эсвэл энэ administration гэдэг нэр томьёог өрсөндөө бид нар буулгаад хэрэглээд үзсэн. Засаг захиргааны нэгжүүд өөрөө ажиллаад явчихын тийм. Энийг тэгвэл одоо яаж илүү хүртээмжтэй тэр олон нийт гэж чиглэлд байгаа хүмүүстэй эрх ашигын одоо хүндггүйгээр аль болох одоо эрхийн хэрэгжилтийг нь хангасан чиглэлд хэрэгжүүлмээр санагддаг бай. За одоо хамгийн энгийн жишээгээр те орон нутгийн өөрөө удирдах байгууллага, нутгийн өөрөө удирдах байгууллагын хувьд энэ дэр яаж хэрэгжүүлвэл нэг ингүүл зүгээртэй гэдэг тийм гой хувьбар танд байдаг өөрийн төвшүүлмээр хувь. Тий, орон нутгаас одоо жишээлбэл сонгогдож байгаа бас эрдэнэ төлөөлөгчд гэж бас байгаа. Тэр хүмүүс чинь бас засаг дарга сонгон, засаг дарга нь бол багаа сонгоод тэгээд ингээд бодлого хэрэгжүүлээд тэр хэрэгжиж байгаа бодлогод нь бол эрдэнэ хөрлөнд хандлт тавиад ингээд явах. Тэгэхээр иргэдийн хуралд сонгогдож байгаа тэр хүмүүс нь бол илүү бас боловсралтой, чадвартай, төр хувийн хөвшөлд ажилласан тийм ээ. Тэгээ бас ингээд нэг сурч мэдсэн тийм хүмүүс олон сонгогдох юм бол яг санитар таны ярьж байгаа тэр хөрсөн дээр байгаа тэр асуудлуудыг хэрхэн яаж шийдэх юм. Манайхан ч нэг ингээд бүгдээрээ нэг сонгогдож авдаг. Тэгээд ингээд хүлээгээд өгдөг. Гэтэл яг бодлогын баримт бичгүй тэнд толгорж байгаа одоо өрийн ус зайлуулдаг системүүдийг л хэрэг өөрө төр өөрөө бас инженер газар геодез инженер биш учраас мэдгүй байх. Тэр мэддэг байгууллагуудтай хамтарч ажиллаад тийм одоо зөвлөх хөшлөгнүүдийг ядаж авдаг байх хэрэгтэй. Мэргэжлийн судлаачдын дүгнэлтүүдийг авдаг байх хэрэгтэй. Одоо чадхуудыг хооронд нь холбодох байх. Тэгжээ цааны асуудлуудаар бодлогын баримт бичгүүд болгоод болсон баримт бичгүүдэд төсөвлөгөөтэй тээз үгэж ярьдаг тийм. Бүх техник гэдэг цэвэл үндэслэлтэй үнэлгээтэй болгоод төсөвтэй болгоод нийгэмд очрох өрн нөлөөллүүдийн судлаа, байгаль орчинд очрох өрн нөлөөллүүдийн судлаа, давуу болон сул талуудын судлаа, тэсууд чиглэлээ хийгээд гэдэг юм тийм. Олон талаас нь ингэж хараад бодлогын цогц баримт бичгүүд бүрдүүлээд тэгээд төсөв гаргаж байгаа, шийдвэр гаргаж байгаа эрх мэдэлтэй хүмүүс руугаа өөдөхөө дамжуулаад яг тэрүүгээр нь хэрэгжээ тендер нь зарлагдаад ингэж явах юм бол шатараа тайлсан. А бид нар нөгөө бодлогын баримт бичгүүд цаас хөтөлбөрөдөө хангалттай сайн хийж чаддгүй бас болоод нэг юм энэ асуудлыг амлалтан дээр амлаад байдаг өөдгөө хэрэгжиж чаддаг. Жишээлбэл Хөвсгөл аймгийн нэг суманд гэхэд л 250 хүүхдийн сургууль нэг тэрбум төгрөгөөр 2018 онд тавигдчихэд өнөөдөр сургууль нь баригдаагүй
хилээд дунд нь хаягдаад өнөөдрийн төсвийн тодтол дээр нөгөө сургуулийн төсөв нь одоо 4 тэрбум болсон. 18 оноос хойш 2024 6 жилийн хугацаанд 250 хүүхдийн хүчин чадалтай сургуулийг барьж чадахгүй одоо тийм ийм төсвийн цорхоо ийм гажуудал явах төр чинь бидний эдийн засгийн хөгжил, нийгмийн хөгжил, хүн амруу хийж байгаа хүүхдийн боловсролт хийж байгаа эрүүл мэндэд анхаарах зага эдийн засгийг хөгжүүлэх зага тэр бүх бодлогот чинь бол ингээд гэп буюу ингээд төлөв орчод байна. Тэгэхээр энэ бүх бодлого алдаа дутагдлууд юм уу жижигхэн тэр саний яригдад байгаа бичвэрмэд тээзүүн дутуу байсан, зург нь буруу байсан гэдэг нь. Өөрөөр хэлбэл аргачлалаа бас зөв тодорхойлоогүй байсан үг юм уу тий? Тэгс адааны өндөр байсан бөхтөр тэн дээр одоо тэрийг нь хийх тэр зүйл нь л буруу байсан баг. Тэр яг ерөнхий зурглалаар нарал магадгүй олон нийтийн бодлого тий, олон нийтийн бодлого гэж яагаад нэрлээд байгаа юм бэ гэдэг дээр чинь нэр томьёо та тайлбар өгч. Тий, одоо өмнө нь бол дараг шийддэг одоо ямар ч доотлолт нь ухаантай мэрэгчтнүүд байсан, ажилтан албан хаагчд байсан, дарагын л зүв байдаг байсан бол одоо энэ бүх зүйлүүд бол олон улсын хэрэгшгийн төлөө олон улсын төвшөнд бол бүгд өөрчлөгдсөн. Аа. Одоо иргэд мэддэг болсон, олон нийт мэддэг болсон, мэрэгжлийн байгууллагууд нь мэддэг болсон. Одоо жишээлбэл төрийн хийж чадахгүй зарим ажил үйлчлэгийг төрийн бос байгууллагуудаар одоо хийлгдэг болсон тийм. Одоо төр хувийн хөвшлийн түншлэл. Аа. Тийм, төр хувийн хөвшлийн түншлэл public partnership. Аа. Одоо яг тэр чиглэлүүд рүү бол олон улс ингээд ороод алдаа дутагдлыг өөрсдөө хийж чадахгүй бүх зүйлүүдийг нөхөд нөхөд авчиж байгаа. Монгол энэ рүү маш харалт орохд авчиж байгаа. Аа. Тэгээд энэ тулд одоо жишээ нь хэрэгжүүлж байгаа шний нэг чинь ажилтнууд өөрсдөө тэр чиглэлийн урт чадвар мэрэгчлийг эзэмших нь өөрөө бас тэрийг хүрсэн дээр болох хүчин зүйл мөн байж болох уу? Яг мөн шүү дээ. Тэгээд хүний хөгжил гэдэг нь болох тэр хүний боловсролоос тэнд боловсролтой мэдлэгтэй хүмүүс илүү яг сайнны шийдвэр гаргах төвшөнд болго боловсруулах төвшөнд олонхоороо оролцож иржээ. Гендерийн асуудлууд, эмэгтэйчүүдийн асуудал, нийгмийн асуудлууд, хүүхдийн асуудлууд, ахмадуудын асуудлууд, эдийн засгийн асуудлууд, гадаад харилцааны асуудал гэдэг энэ бүх зүйлүүдийг чинь том одоо оо дэлгэцэн дээр ширээн дээр дэлгэд тавьж байгаа давуу цул талууд бүх зүйлүүдийг олон талаас нь харж байгаа эрслүүдийг нь тооцож гаргаж ирж байгаа эренблээ тийм ээ түүн дотроос судалгаа хийгээд судалсан дотроос хамгийн зөв бодлогыг нь тодорхойлж гаргаж ирээд тодорхойлж гаргаж ирсэн бодлогоо саяны эмгтээчүүд нийгмийн бүлгүүд рүү танилцуулаад тэгээд дэмжлэгийг нь аваад эсрүүцлийг нь авч тэр дотор оруулаад тэгээд хэрэгжүүлээд тэгээд тэнд дээр хяналт тавиад сайжруулад тэгээд энийг хөтлөр болгоод амьдралд хэрэгжүүлнэ гэдэг бол олон нийтийн бодлого гэж. Аа. Илүү цогц тэгээд өдөрцний амьдралд хамааралтай. Бүөр хийх гэсэн дугуй болгож байгаа гэсэн. Өмнө нь болох тэр пирамид ганц дараа мэддэг доошо явдаг. А одоо бол ийм бүөр ингэ дугуй болгож байна. Дугуй нь бол бүх оролцогчд нь оролцоод хамтдаа өнгөрөөд тэр дугуй нь олон томроод олон мөнгө өргөжөөд явна л гэсэн. Одоо та ямар судалгаан дээр ажиллаж байгаа вэ? Одоо би хүүхдийн одоо жишээлбэл энэ спортын төв байлаа гэхэд Монгол улс нэг сая 200 мянган 18-аас 35 за түүнээс бага одоо хүүхдүүдийн ер нь залуу үндэстэн. Тэгэхээр энэ үндэстнүүд хөгжихд бол ирээдүйд энэ хүүхд рүү зарцуулсан хөрөнгө оруулалтууд бие биелтер, эрүүл мэнд, спорт гэдэг одоо нийгмийн сүлжээнээс холдуулах гэх мэтлэн тэр зүйл рүү бол илүү одоо судалгаа хийж анхаарч байгаа. За түүний нэг нь бол жишээлбэл олон улсад хүүхдийн карт гэдээ гаргацсан. Тэр картанд тодорхой хэмжээний мөнгө хөрөнгөлүүлээд төсөөс өгөөд тэр картаар нэм спортын байгууламжууд, усан цэлдэг газар, шатрын дугуйлан, гар бөмбөг, теннис, волейбол одоо хүүхд юу сонирхдаг байна? Бүх төрлийнхэн спорт, тэр хүмүүжил, дугуйлан, секц өдрөө нь бол нөгөө карта хүүхд өөрөө уншуулдаг. Сард одоо таны та хэдэн хүүхдтэй? Хоёр хүүхдтэй. Хоёр хүүхдтэй. Таны хоёр хүүхдэд сард 30-30 мянган төгрөглөөхөд тэр хүүхдийн мөнгийг та зарцуулахгүй. Хүүхд өөрөө дэлгүрт ороод юм бодож байгаа. Илүү хүүхдийн өөрийнх нь эрхийг хангаж өгөх. Яг зөв. Тэр картаараа одоо жишээлбэл хүүхэд өөрийнхөө тэр дуртай секц дугуйланд амрагддаг. Тийм бодлогыг бас орнууд хэрэгжүүлсэн байна. Тэгэхээр энийг хэрэгжүүлэх бүрэн боломж юм байна. Олон жилийн өмнө хүүхдийн мөнгө 30,000 төгрөөр өргөсөн. Өнөөдөр 100,000 төгрөг болсон. Хүүхдийн мөнгө буудаг. Хөдөө орон нутгад одоо энэ тэнд бүх лайлууд мэдж байгаа. Хүнсний дэлгүрт очиод нөө өр дарддаг. Дараагийн хүүхдийн мөнгө өгдөг. Дахиад өр дарддаг юм систем байна. Тэгэхээр хүүхд яг мөнгө нь очихгүй. Тэгэхээр тэр очихгүй байгаа хүүхдийн нэртэй мөнгийг хүүхдэд нь очуулах. А хүүхдэд нь очих юм бол саяны эдийн засгийн эрэлтэнд бодитоор нэг дуурд орно. Хоёрдугаард энд юм спорт байгууламжууд бүх зүйлүүд нь чадхтаа олно. Тэгээ чадхтаа болоод цаашаа явах дээр энд ажиллагаа боловсон хүчин дутагдaltaа олно. Тэнгүүд тэтгэврт арсан одоо нөгөө дөнгөж тэтгэврт орж байгаа боловсрцсан олон жил ажилласан тэр хүмүүс нь болоод бас энэ ч
чиглэлээр ингээд ажиллаад эхлэнэ гэсэн. Тэгэхээр хүүхд төр өрөнгө оруулалтыг нийгмийн дэд бүтцүүд нь нийгмийн бүх бүлгүүд нь ажиллаад эхлэнэ. Нөгөө талд нь тэтгэвэртэй гарцсан чадвартай байгаа зөвлөх хөшлөлөө үзүүлдэг зөвлөхүүд маань тэр хүмүүс маань бас ажиллаад бас юм яг юм бодлого чиглэл дээр ажиллаж байгаа судалгаа хийж. Одоо тэгэхээр дараагийн хийх ажил чинь багыг таны хувьд тодорхой болсон юм байна тий. Судалгаа дууслаа. Судалгаа дуусгаад энийг бас гэрийн өдөртөхөө одоо хүмүүстэй хамтарч ажиллаад энэ энэ дээр оролцоод ажил хийсэхэд оролцоод байгаа. Мэдээж тэрэн дээрээс олон нийтийн санал мэдээж өөрөө. Олон нийтийн санал судалгаа квешнерийг авч үзсэн. Ерөөс 95% дэмжлэгтэй байна шүү дээ. Аха. А ер нь бол хэрэгцээ шаардлага бол үс нэг байна. Чухам яаж хэрэгжүүлэх вэ гэдэг арга зүй. Хэрэгжүүлэхийг олон улсын бид нар өөрсдөө хуантай мэй гэдэг хэрэггүй. Олон улсад яг сайн хэрэгжүүлсэн байгаа алдаатай дутагдaltaа хэрэгжиж явах явцад одоо бүх зүйлүүд гарсан. Тэр бүх зүйлүүдийг судалж хаад Монгол арай бага алдаагүйгээр зөвөр хэрэгжүүлэл гэж байгаа. Аль хэдийн хөгжсөн 30 жил төрсэн байгаа өндөрлөгийн араас явахгүйгээр бид нар амдаж амжилттай юм бодлоодыг нь харьцуулаад яг Монголын газар хөрсөн дээр хөгжлийн загвараа интеграцлэе гэж байна те. Өнөөдөр миний ярилцах урилга хүлээ авсан танд маш их баярлалаа. Таны цаашдын амьдралд амжилт хүсье. Улс орнууд бол хоорондоо өрсөлдөж байна. 20 жил 10 жилийн өмнө зэрэг дайн одоо газар нутгаар өрсөлдөж байсан. Одоо бол ядуурлалтад байгаа давхаргыг хамгийн зөв хөтөлбөр бодлого төвшүүлээд хамгийн богино хугацаанд чинэлэг дундаж давхарлуу оруулж байгаагаараа өрсөлдөж байна. Хөрөнгө оруулалтыг зөв бодлого төвшүүлж зөв татрын орчинд бүрдүүлээд хамгийн богино хугацаанд авч байгаагаараа өрсөлдөж байна. Тэгэхээр ийм өрсөлдөөнөр бол дэлхийн нийт өрсөлдөө явж байгаа. Бид нар хоорондоо өрсөлдөж болохгүй. Дэлхийдээ хөл нийлүүлж одоо өрсөлдөх хэрэгтэй. Тэгээд залуучууд улам олоолоо олж улам олон мэдлэг боловсралтай залуучууд бас ийм зөвлөлтүүдийг сайн зөвлөлтүүдийг хийж тэгээд ус орноо бас хөгжүүлж босод ус орноттой өрсөлдцгээе гэж байна. Аа. Маш их баярлалаа. Энэ их ажлын хайжгаар цаг зав гаргасанд мөн тэгэхэд алхсан илэрхийлье. За, их таны ажил тас амжилтсэ. Энэ хүмүүс манай Politics Talks үтэй ариг ээлж дугаар өндөрлөж байна. Манай өнөөдрийн дугаарын зочноор олон нийтийн бодлого судлаач Атхуулзын оролцлоо. Дараагийн дугаар хүртэл төр баяртай.